Сайн байцгаана өрхөмөнд үзэгчдээ эх орон телевизийн бэлгийн цэдэг нэвтрүүлгийн шинэхэн дугаар та бүхэнд өргөд бэлэн боллоо. Ингээд манай телевизийн хомерт сэтгүүлч, яруу найрагч, мэдрэмж цэгнэт сайтын эрхлэгч Сэдэн Дамбын Батбаяа өргөцсөн байгаа. Ингээд танд энэ үчийн мэнд хүргэе. За та бүхэнд ч гэсэн энэ өдрийн мэнд хүргэе. Сэтгүүлч, яруу найрагч Сэдэн Дамбын Батбаяа Хинтээ аймгийн уугуул Монгол улсын боловсролын их сургуулийг утга зохиолын ажилтан сэтгүүлч мэргэжлэр төгссөн. Өнөөдөр өглөөний сонин зэрэг өдөртмийн сонинд мэргэжлэрийн 12 дахь жилдээ ажиллаж байна. Янжин лам 2006 оюутны яруу найргийн наадмын дэд байр. Их зохиолч Даш дөржийн Нацаг дөржийн Мендэсний 100 жилийн ой зориулсан гүн галуутай яруу найргийн наадмын тусгай байрын шагналт. Монголын сонинуудын холбооны дээд шагнал хэвлэлийн эрх чөлөө одонг 2013 онд хүртсэн. Мэдрэмж цэгнэт урлаг уран зохиолын төрөлдсөн сайтын эрхлэгч. Урлаг уран зохиолын сайтын ажил ер нь ямар төвшөнд явж байна? За манай сайт байгуулагдав. 2014 оны 6 сараас эхэлж байгуулагдсан. Анх бол сайтаа байгуулахдаа нэлээд өргөн цар хүрээтэй ажлуудыг хийхээр төлөвлөж анх нээсэн. Би ерөнхийдөө ингэж боддгийг уран зохиол дээр манайхан үеийнхэн маань бие бинийгээ дэмнээд явах юм бол илүү их амжилтанд хүрэх, илүү их уран бүтээлээ хүмүүст хүргэх боломжтой гэж боддог. 90-ад оныхон, 80-ад оныхон маань энэ тал дээр бол үнэхээр үлгэр жишээ болж чаддаг. Харин манай 2000-аас дээш оныхон бол хэдийгээр маш хүчирхэг ертөнцтэй залуучууд байгаа ч гэсэн маркетинг ч юм уу эсвэл олонд илүү таниулах тал дээр жаахан тутамг юм шиг. Өнгөцгөн харахад бол манай үеийнхэн их сагсуу бие тооцсон нөхд шиг харагддаг л да. Гэвч чин үнэндээ бол манай үеийнхэн бол маш даруухан залуучууд байдаг. Байнга телевизээр гараад байдаггүй, өөрсдийгөө рекламад сурталчлаад байдаггүй. Тийм учраас яг энэ үеийн 2000-аас дээш оны үеийн хүчирхэг ертөнцтэй залуучуудын тэр ертөнцийг бүр Монгол орон даяар биш ч гэсэн утга зохиол сонирхдаг, утга зохиол тайртай хүрээнийхэнд аль болох таниулах юмсан гэсэн зорилгоор нээсэн. Хажууд нь бас PR-ын агентлаг байлгах, дээрээс нь бас номын сонгожуулдаг сайн үйлсийн аянуудыг зохион байгуулах гэдэг маш олон зорилготойгоор нээсэн. Гэхдээ одоогийн байдлаар бол зөвхөн PR редакторын агентлаг маань ажиллаж байна. Дээрээс нь мэдрэмж цэгнэт маань ажиллаж байгаа. Ер нь энэ яруу найраг утга зохиол гэдэг зүйлтэй хэдийн засгийн ер нь амьдралаа холбоо хэдэн настайгаас шүлэгдсэн бэ? Яруу найрагч их багаас хөвцсөн байдаг тийм үү? За миний хувьд бол миний аав Пагмын Сэдэн Дам гэдэг хүн байдаг. Өөрөө бол зүгээр түүх шинжилгээний талаар маш олон бүтээлүүд тойрвсон, утга зохиолын талаар бол өөрөө нэг олчилж бичдэггүй. Тэр хүн анх намайг урлаг уран зохиол руу хөтөлж оруулсан. Бүр бага байхад маань 1-2 дугаар ангийн хүүхэд байхад маань өглөөний мэнд гэдэг нэвтрүүлэг байдаг байлаа шүү дээ. Тэр нэвтрүүлгийн тэмцээнүүдэд оруулах гээд зохион бичлэг бичүүлдэг байлаа. Эхлээд бичин 20 гаруй удаа бичин болохгүй байна гэж ураад хайчдаг. Тэгсээр агаад бүр 3 дугаар ангид 1 дугаар ангиас эхлээд бичсэн гэдэг чинь 3 дугаар ангид ороод нэг удаа манай нутгийн өвөл гэдэг зохион бичлэгийн уралдаанд нь төрүүлж исэн. Тэрнээс хойш аав маань надад цензур тавихаа болсон. Тэгээд шүлэг гэдэг зүйлийг бол аав маань зөвөр уншуулдаг байсан болохоос бичээчээ гэдэггүй байсан. 3 дугаар ангидаа бас шүлэг бичиж үзсэн. Аймгийнхаа хүрэл толгот ороод нэгийн даваанаас хасагдчихад гинт гутарсан юм уу яасан шүлэг бичгээ болсон. Тэгээд 5 дугаар ангид байхдаа ахиад бичээд аймгийн хүрэл толгот 3 дугаар байранд орсноос хойш уран зориг орсон байлгүй шүлэг бичсэн. Одоо шүлэг зохиол уншиж чад нэг утга зохиол яруу найраг гэдэг чинь ийм гайхалтай зүйл байд юм уу гэсэн мэдрэмж авсан ямар бүтээл байдаг вэ? За хамгийн эхлээд бол маш олон бүтээлүүдээр аав манад уншуулдаг байсан. Өөрөө дэлхийн сонгодуудыг уншсан ч гэсэн эхлээд баг хүүхэд учраас Монголынхоо зохиолчдыг унших хэрэгтэй гэсэн цензурыг тавьдаг байсан. Гэхдээ зузаан ном уншуулдаг байсан. Яагаад гэвэл зүрхэн өвчин гэдэг байсан. Гэхдээ би болор толыг анх уншаад аав маань бага байхад Чингүн жувийн тухай маш их ярьдаг байсан л да. Тэр хүний тухай ном унших юмсан гэж хүсдэг байсан. Яг хүсэлтэй маань нийцсэн юм шиг. Болор толыг уншаад би ерөөсөө энэ Чингүн жив Амансараа гэдэг хоёр хүний тухай өөр ямар ном байдгийм бэ гэж асуусан чинь Зүрхний хилэн гэдэг ном байдгаа. Жамбын бүрүүга. Гэхдээ тэр бол маш зузаан зохиол учраас чи 5 дугаар ангийн хүүхэд унших боломжгүй гэж хэлсэн. Тэгтэн би ааваасаа зөрөөд номын сангаас аваад уншсан. Тэгээ болор тойл бол хамгийн эхлээд миний уран зохиолд үнэхээр дурлах боломжийг олгосон гэсэн. Дараа нь тэгээд зүрхний хилэн уншсан. Зүрхний хилэн би маш богинохон хугацаанд уншаад дуусгасан. Аваа сануучаад. Гэхдээ аа маань уншаад дуусчлаа гэсэн чинь маш их баярлсан гэсэн дотроо. Яагад бол зүрхэн өвчнэ гэж бодож идэл ийм том зузаан арманы ард гарчлаа 5 дугаар анги. Чи бараг 1000 шуу хуцах шүү тийм ээ. Маш зузаан хуц. Гэхдээ маш гоё бичигдсэн. Хэдийгээр дараа нь хүмүүс нуршуу гэдэг шүү дээ. Тэгсэн ч гэсэн тухайн үед л үнэхээр намайг уран зохиолд оруулж чадсан.
Манан бодолч бас их дуу цаанаа байдаг шүү дээ тийм ээ. Ер нь пүрэвгаан зохиолууд бол их дуу цаан хэрнээ түүх судалгаа маш их хийгдсэн гайхалтай бүтээлүүд үү тийм ээ. Энэ өвлийн сайх өдрүүд бас хүмүүс шүлэг сонсохыг одоо хүсэж байгаа гэж бодож байна тийм ээ. Бичих үеэр нь улирал ямар улирал байх вэ? Зарим хүмүүс янз янз байдаг тийм. За миний хувьд бол сүүлийн жилүүдэд нэг их яруу найраг гэхээсээ илүү үргэлжилсэн үг руугаа хэлбэж бичиж байгаа. Яруу найргийн хувьд яагаад ч юм нэг их айхтар зүтгэхгүй болсон. Яагаад гэвэл нэгэн үе бол өөрийгөө маш том ертөнцтэй гэдэгт итгэдэг байсан л да. Одоо гэтэл яг манай үеийнхэн донд бол надаас том ертөнцтэй хүмүүс олон байгаа учраас яруу найргийн хувьд хараахан өөрийгөө жоохон чамладаг болсон. Тэгээ ихэвчлэн ер нь бол намар бичдэг. Тэгээ өвлийн цагаар бичдэг. 100 хаврын цагаар бол бараг бичдэг юм байна гэж анзаарч байгаа. Хайр тохин засан хэдэ зориулв. Бяцхан охин минь жижигхэн хоёр алгандаа өргөс цэцэг хоёрыг хавсраад гордол тэн дэлгсэн алган дээр минь 50 юу бай юу гэж тоглоно. Бурхад ч бас ээжтэй ингэж мөн ч удаа наадсандаа. Ялхан үрмэн хөөхөн нүднийхээ аяганд зас бороо хоёрыг нуугаад битгий гэсэн харцны минь өмнө асгалаа гэж наадна. Амьдралч бас ээжтэй ингэж мөн ч удаан тоглосон доо. Эрхэн охин минь инээмсэглэлээр дүүрэн харцсандаа амьдрал аз жаргалыг нь нуусгаад хайраа илчлэн гэрэлтэх нүднээс минь нуугдаж тоглоно. Ээж нь ч бас бурхадтай ингэж мөн ч удаан наадсандаа. Өнгөрсөн 1 жил гаруй туршид охиноосоо хол байсан. Манай нөхөр хөвсгөлийн хүнэлтэй. Тэгээ өвөө эмээ дээр охин маань очиод хөвсгөлт охин маань жил гаруй байсан. Тэр хугацаанд бол үнэхэрийн цас байтугай борооны үед ч байсан. Хүүхэд гэдэг бол угаасаа л их хүний зүрхэнд хамгийн том байр суурийг эзэлдэг гэдгийг ойлгосон. Ээжийнхээ тэр мэдрэмжийг бас их авсан. Ер нь яруу найрагчид жоохон зоргоороо хүмүүс байдаг штэ. Тэгээ ээж аав жоохон ингэж барих гэхээр тэр бариас хүлээснээс нь жоохон тайлагдаад мултарчих гэдэг хүмүүс байдаг. Харин тэгж болдог хүн байна гэдгийг маш сайн ойлгуулж байгаа. Бас яг миний тэр айхтар дураараа занг охин маань өвөлт төрсөн. Одоо бол жинхэнэ өөрийнхөө ээжтэй гаргадаг байсан занг өөрөө мэдэрч байна. Өргөлдсөн үгийн олон бүтээлтэй юу? Ер нь ном хийцээ гарах уу анхны нөө тий? Одоогор бол би өөрийнхөө номыг нэлээд хойшлуулсан. Манай үеийнхэн бол нэлээд олон ном гаргацсан байгаа. Гэхдээ миний багш соёлын гавьяа зүтгэлтэн орчуулагч Ломбын Ямаа гэдэг хүн байдаг. Энэ багш маань анх биднэрт юуг сургасан бэ гэвэл яруу найрагч хүн гэдэг 10,000 шүлэг биччихэд 10-ыг нь хэвлүүлэх тийм төвчээртэй байх ёстой маа гэж сургасан. Яг тэр зарчим адгүй надад маш ихээр нөлөөлсөн баг. Их голдог байлаа ном гаргана гэхээр өөрийгөө манай үеийнхэн гаргаал байдаг, гаргаачаал гэдэг. Би өөрийгөө голоол байдаг байсан. Гэхдээ 2013 оноос за номоо гаргая болсон юм байна гэд багш маань ч гэсэн гарга гэж хэлсэн учраас болсон юм байна гэж үүднээс үргэлжилсэн үг болон яруу найргийн 2 ном бэлтгэж эхэлсэн. Гэвч арай цаг тохиолдол болоогүй байсан юм уу? Одоо хүртэл санжирсаар л байгаа. Их хэлтгэл нь болчихсон, өмнөх үг нь болчихсон юм хойшлогцоор л байгаа. Гэхдээ энэ 12 сарда багтаагаад үргэлжилсэн үгийн болон яруу найргийн 2 ном хэрлүүлнэ. Маш сайхан мэдээ байна. Шинжлэлийн энэ сайхан баярын өдрүүдэд яруу найраг тоцгоод сонирхдаг, шимтэн дуралдаг олон уншигч нар бас шинжлэлийн гайхалтай бэлгийг өгөх нь байна тийм ээ. Энэ номоос танилцуулах уу тийм ээ. Ямар энэ 2 номоос үзэгчтэй бас. За миний хувьд өөрийнхөө номон дээр гэхээсээ илүү бусдын номон дээр ажилласан. Яг ингээд номоо их хүчээр хийсэн ч юм уу редакторсан эхийн бэлтгэсэн номоо дурдах юм бол би маш ариун бүтээл те данч би даасан гэхээр таг болчдөг хүн. Тэгээ хамгийн сүүлийн номнуудаасаа би танилцуулахад аваад ирлээ те. Энэ манай сэтгүүлч форум гэдэг сэтгүүлчдийн төрийн бас байгууллага байдаг. Энэ байгууллагад бас харьяалагдаж явдаг. Бид нар хамгийн анх Баянголын 100 эрхэм гэдэг энэ номыг хийсэн. Дархан хотын 100 эрхэм одоо бол 3 дахь бот маань Говьалтай 100 эрхэм гэдэг ном маань бас энэ ондоо багтаад хэвлэлтэнд орох гэж байгаа. Энэ номон дээр бол бид нар 5 сэтгүүлчдийн хамт ажилладаг их бичвэрийг бүгдийг хариуцж хийдэг гэсэн үг. За хамгийн сүүлд яруу найрагч Батчулууны Мөнх бат гээд бас манай үеийн залуу да болгоны залуу. Энэ залуу маань яруу найргийн номоо гаргая. Найздаа хин бэлтгэж өгөөч гээд авчирсан. Дөнгөж одоо өчигдөрхөн бит хоёр хэвлэлтээс аваад номоо авчираад
энэ ном бол хамгийн сүүлийн бүтээл болж байгаамаа. Бас удахгүй манай нэг найз Эрдэнэтийн хүүхд залуучуудын театрын жүжигчин Ганбатын Мишель гэдэг залуу бий. Энэ залуугийн маань Нохон хурим моно жүжигүүд гэдэг ном удахгүй бас хэвлэлтэнд орох гээд бас хүлээгдэж байгаа. Редакторлсан ихийн бэлтгэсэн. Дараагийн ажлын төлөв гарсан баг те 17 онд таны сайтын хамт олон бас ямар ажил төлөвлөж байна? За сайтын хамт олонны хувьд бол маш олон ажлууд төлөвлөсөн байгаа. Гэхдээ бас ажлынхаа хажуугаар хийдэг болоод миний муугаар шалтгаалаа зарим нэг ажил төлөвлөсөн ажлууд ондоо багтахгүй ч юм уу иймэрхүү асуудлууд байгаа. За энэ жилийн хувьд 17 оны хувьд гэх юм бол сайтын маань хувьд нилээд жигдрүүлээд хаяа нэг сайхан зочид ураад явж яснаа тэрийгэ болдоггүй аль болох үеийнхээ бүх хүчирхэг ертөнцтэй залуучуудыг мэдрэмжийнхээ зочноор урьж оруулах, мэдрэмжийнхээ зочныг зөвхөн бичлэг хэлбэрээр биш, аль болох видео контентоор оруулах төлөвлөгөөтэй байгаа, нэвтрүүлэг болж оруулах төлөвлөгөөтэй байгаа. Бас яг энэ юуны маань хувьд мэдрэмж цэгнэтийн хажууд мэдрэмж PR их бичвэрийн агентлагтай. Энэ агентлагийн маань хувьд гэвэл нэлээд хэдэн орчуулагчид байдаг, сэтгүүлчид байдаг. Энэ хэдийнхээ хувьд бас нэлээд хэдэн номын эхийг бэлтгэж редакторлж гаргахаар төлөвлөсөн байгаа. Тухай бүрд нь бас гарч ирэх байх. Ахад нэг сайхан бүтээлээсээ уншчих уу тийм ээ үзэгчтэй. Залуу нас гэдэг шиг уншия. Сэтгэлийнхээ далайд хаяа нэг дэгээ шидэж барьсан загас болгоно өрөвдөхийнхөө эрхэн буцааж тавиад л зүрхнийхээ гүн рүү хаяа нэг урих шидэж олзолсон хүсэл болохондоо орооцолдохынхон эрхэнд шидсэн урхаа голоор нь таслаад л хүслийнхээ тэнгэр рүү хаяа нэг цаасан онгос нисгэж тааралдсан шувуу бүрийг багтахынхаа эрхэнд цаасан шувууга буцааж дуудаад л аяа залуу нас чи яасан их завтай юм бэ? Залуу нас. Таны ширээний ном ямар ном бэ? За миний ширээний номын хувьд гэх юм бол Марксийн 100 жилийн ганцаардал байдаг. Гэхдээ 100 жилийн ганцаардлыг би их сургууль байхдаа нэг удаа уншаад хүмүүс л их олон удаа уншсан гэдэг. Гэхдээ би тэнийг олон дахин уншаагүй яг үнийг хэлэхэд. Тэгээд дээрэс нь миний 10 жилд байхасаа л их биширч хүндэтгсэн яруу найрагч бол Үлзий төгс. Үлзий төгсийн төсөөллийн өрөөнд тэнгэр дургадаг модод миний ширээний ном болдог. Аюур цаны бол үргэлжилсэн үеийн зохиолууд би маш их дуртай. Үргэлжилсэн гурамсан цадыг бол бас миний ширээний ном. Бас нэг дурдахгүй байж болохгүй нэг ном бол байдаг. Сэтгүүлч Ганчимэгч маань би ч гэсэн буруутай гэдэг нийтлэлийн ном байдаг. Энэ ном бол анх сэтгүүлч болохгүй гэдэг уран зохиолд маш их дуртай ирнэ би сэтгүүлч болохгүй гэдэг хүүхдээ л да. Энэ нийтлэлийн номыг анх уншаал би сэтгүүлч болъё гэж шийдсэн. Яруу найраг гэдэг зүйлийг та өөрийнхөө тайлбарлаач. За яруу найраг миний хувьд тойл гэж боддгийг. Багтай хүмүүсийн багны цаана байгаа тэр мөн чанарыг жинхэнэ мөн чанарыг гаргаж ирдэг. Баггүй хүмүүсийн магадгүй бусдад харагддаггүй тэр багийг бас гаргаж ирдэг. Тойл юм болоо гэж. Энэ яруу найраг сэтгүүл зүйн ерөөс их салахгүй зүйл юм а тий. Ер нь үеийн яруу найрагч нар сэтгүүлчтэй байсан. Үеийн сэтгүүлч нар бас яруу найрагч байсан энэ түүхтэй юм байна. Тийм үнэхээр нөгөө утга зохиолд хайртай хүмүүс, бичих дуртай хүмүүс нь утга зохиолд арай жоохон хүч хөрөхгүй бол сэтгүүл зөрөөгөө хайлчдаг. Сэтгүүл үнэхээр хоёуланг нь хослуулад явж чаддаг хүмүүс байдаг юм шиг байгаа. Тэгэхээр миний хувьд бол оюутан болонгуудаа сэтгүүл зөрөөгөө илүү их хайлсан. Хүмүүс магадгүй миний анхны номыг ярилцлагын ном байна ах гэж төсөөлж байсан. Гэтэ магадгүй бас багшийнхаа хүслийг биелүүлэх, өөрийнхөө хүслийг биелүүлэх, дээрэс нь аавынхаа хүслийг биелүүлэхийн тулд хамгийн түрүүлээд ярьслахын номоо хойш тавиад үргэлжилсэн үгийн болгон яруу найргийн номоо эхэлж хэвлүүлъя гэж зорж байгаа. Хүүхэд нас ер нь Хинтээ аймагт өнгөрсөн үү? Хинтээ аймагт өнгөрсөн, маш сайхан дурсамжин донд өнгөрсөн. Аав маань Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын хүн, ээж маань ч Дэлгэр хаан сумын хүн. Тэгээд нутгаараа дагуулж яваад зундаа заавал газрыг үзүүлж уул ус болгоны домгийг чэйжлүүлж өсгсөн. Тэр бас магадгүй надад маш их өв болох байх. Ямар ч байсан Дэлгэр хаан сумын дов толгод гол горих болгоных нь домгийг би чэйжээр мэддэг. Энэ бол бас маш их том өв гэж боддог. Залуу хүн бас тэгээд эд одоо уран бүтээл төрөж байгаа энэ хүн бас өргөснөх би эх орны талаараас асуухгүй болохгүй байх гэж бодож байна. Эх орн гэрийн та юу гэж боддог вэ? За эх орныг би их л олноор боддог байлаа. Гэхдээ одоо бол би эх орныг магадгүй миний зүгээр л
гэрийн буурнаас эхэлдэг юм байна гэж боддог. Тэгээ эх орон гэдэг маань яг бидний би хүүхдээ яаж хайрладаг, эх орноо бас яг тэгж хайрлах ёстой. Эх орон минь бидний ижи аав шиг биднийг бас хайрладаг. Хэдийгээр амьгүй мэт санагддаг ч гэсэн эх орон гэдэг зүйл бол яг аав ээж шиг. Магадгүй би жоохон шүтлэггүй хүн л дээ. Тийм болохоор бурхныг нилээд үүсгэждэг. Бурхан гэдэг зүйлээс илүү эх орон гэдэг зүйл бол илүү бодиттой зүйл. Биднийг тэгж их халуунаар тэрвэрч авдаг. Буцахтаа ч гэсэн бид нэр эх орондоо л энэ газар дэлхийдээ л шингэдэг шүү дээ. Нэвтрүүлэгт маань орж байгаа бүх сайхан зочд маань эх орон гэсэн сайхан дотор дээр бас өөрийнхөө бүтээлийг бичиж үлдээдий. Тэгээд энэ хүү одоо үргэлжлсэн бүтээл маань хожим ном болж гарах юм. Бүх өргөцсөн сайхан зочд маань. За ингээд энэ бүтээл дээр маань за битсэн шүлгээ унших уу тийм ээ? За тэгээ хоёр мөрлөг биччихлээ. Гандангийн ганжир салхинд ганхан эсгэрх үе ганцаартлаасаа чочин дав хийх. Санахал байхдаа саваагүй сарны зүг дэгээ шидэж туулай баригдахыг саатаж хамтдаа хүлээснэ. Хайн годдын зүг урих чулуудаж гэрэл утан хансаж удаан хүлээснэ. Дүрлгэр хөх тэнгэрийн зүг бодлоон хийсгэж буцаж ирэхийг нь төвчж хамтдаа хүлээснэ. Танил бус салхины зүг хүслэн илгээж таавараа эсгэрхийг нь тандаж хамтдаа чагнаснаа. Сэтгэнүүр өөрийн цолмонгийн зүг уурах шилэмдэж сарамсаргүй зүрийг нь алдчаад сатаарч хамтдаа гүнгэлснаа. Томоогүй нарны цацраг толгой элбэн айлгуйтахад тоожч харалгүй элбэт нэгэн харцаар зүрхэн гэж өгдүүлж зогсноо санахал байх та.